За. Fire. Метр гарын тул зөөж байна. Нэмсигийн өглөөний биш агайг болчихсон тийм. Анхны аглаа тэр харагдж байна. Оо яанцтай. Вау. Яа. Яа. Нишэ байда бонда. За. Аа жара. Тогтоож жара. Би буугаадах. Ja, ale mam na to. Co? Za metr arfta to są. Thank you. Bye bye. Bye bye.